За, Монгол математик 3 дугаар анги, хичээл номер 2. Сэдэв олон оронтой тоог 2 оронтой тоонд хуваах. За, ингэж хэдүүлээ шинэ хичээлдээ оръё. За, хичээлийн сэдэв хуваах үйлдэл. За, энэ хичээлийн зорилго юу вэ гэхээр олон оронтой тоог 1, 2 оронтой тоонд хуваах. Өнцгөн бичиглэлийн арга буюу зарим нэг хэлбэр аргатай танилцсанаа. За, ямар чадварыг эзэмсэн байх ёстой вэ гэхээр хуваах үйлдлийг аль болох цээжээр хувааж сурах үйлийг чадварыг эзэмших ёстой. За, энэ сэдвээр ямар түлхүүр үгнүүд буюу шинэ үгнүүдийг хэрэглэх үү гэхээр хуваагдагч, хуваагч, ногдөр гэсэн үгнүүдийг ихэвчлэн ашигланаа. За, хуваах үйлдлийн нэгдүгээр арга буюу за бидний мэддгээр багнаар хэрхэн хуваах вэ гэдэг аргыг задалж зурган дээр тайлбарласан байна. За, хуваах үйлдэл гэдэг нь нэг хэсэг зүйлийг тэнцүү тоогоор хувааж хуваарлахыг хэлнэ. За, жишээн дээр 4375-ыг 25-д хэрхэн багнаар хуваасан байгаа бичиглэлийг та бүхэнд ойлгомжтойгоор тайлбарласан байна. За, мөн чанарыг маш сайн ойлгох хэрэгтэй. За, баттал хэсэг. За, хуваагдагч тэнцүү хуваагчийг үржих нь ногдур гэсэн үйлдэлийг зөв гүйцэтгэсэн эсхийг үржүүлэх үйлдэлээр шалгадаг үйлийг ямагт хамт тавьж явж үзэх шаардлагатай. Өөрөлдөх юм бол хуваах үйлдлийг буцаагаад шалгахын тулд үржих үйлдэлээр шалгадаг юм шүү гэдгийг та бүхэнд анхааруулсан байна. За, ингээд баттал хэсэг дээрээ хідүүлээ. Зарим нэгэн бодлогоодыг авч үзье. Бодлого 1. Ямар нэгэн машинд нэг тоо оруулаад уг тоогоо 83-аар үржүүлэхэд 1577 гарсан бол уг тоог олоорой. За, энэ асуултанд тохирсон бодлогыг өөртөө дэвтэртээ зохиогоод бодорой хүүхдүүдээ. За, уг бодлогоо бодохдоо дагнан бичиглэлээр бодхоо март үзээ. За, хоёрдугаар бодлого. Ямар нэгэн тооны машинд нэг тоо оруулаад уг тоогоо хэдээр үржүүлэхэд 1577 гарсан бол уг тоог олоорой гэж асуулт тавьж болох уу? За, үүнийг анхаараарай. За. За, баттал хэсгийн 2 дугаар бодлого руу оръё. Үйлдэлийг гүйцэтгээрэй. За, дараа хуваах үйлдлийг бодохдоо төрөүний үдсэн багнан бичиглэлээр бодох аргаа ашиглаж дэвтэртээ зөв цэвэрхэн бодорой хүүхдүүдээ. За, хоёр багнан бичиглэлийн хооронд 3 нүдний зайтай байх ёстой. За, 3 дугаар бодлого бодоод шалгаарай. За, 3 оронтой тоог 1 оронтой тоонд хуваасан байна. За, уг үйлдлийн мөн адилхан багнан бичиглэлээрээ бодож шалгаарай. Дөрөвдүгээр бодлого. Үйлдлийн дарааллыг тогтоож илэрхийллийн утгыг олоорой. За, энэ бодлогон дээр 6 ширхэг илэрхийлэл байгааг та нар анхаарч байгаа бах. За, үйлдлийн дарааллыг тогтоохдоо эхлээд хаалтан доторх үйлдлүүдээ хаалтан тодорхой бодсны дараа үржих хуваах үйлдэлээ эхэлж одоод хамгийн төгсгөлд нь нэмэх асуух үйлдэлээ боддог. За, энэ дарааллаар үйлдэлийн дарааллаа тодорхойлсны дараа үйлдэл болгоноо доор нь багнаар бодож эцсийн хариуг илэрхийллийнхаа арт бичих ёстой. За, хүүхдүүд та нар энэ аргыг өмнө нь үзчихсэн. Яг энэ аргаараа үржих хуваах үйлдэлээ багнаар
бусад үйлдэлүүдээ шимүү адилхан багнаар бодож дуусгах ёстой. За анхаарах зүйл. Дасгал бүрийн өмнөх зургийг ажиглах ёстой. Хүүхдүүд өөрийн бодсон аргаа заавалчгүй тайлбарлаж эцэг эхтэй ойлгуулах ёстой. За ингэснээр та нар ойлгосон аргаа бусдад тайлбарлан өөрийн үгээр ярих чадвар суралцсан, бусдыг анхааралтай сонсож сурна, мөн өөртөө итгэлтэй болно, мэдлэгээ гүнзгийрүүлэн баттахна, хүний ярианаас өөрт хэрэгтэй зүйлийг олж авах зэргээр олон чадварт суралцдаг юм шүү хүүхдүүдээ. За ингэж энэ сэдвийнхаа гэрийн даалгаврыг та бүхэндээ өгье. Математик чадрын дэвтэр 3 дугаар анги номныхоо хуудас 38, 41, 43, 44-ыг тус тус гүйцэтгээрэй. Хяналтын ажлын даалгаврыг гүйцэтгээд tuka21@gmail.com хаягаар 2020 оны 3 сарын 1-ний дотор илгээнө. За хүүхдүүдэд амжилт хүсье.